Голт үхийд барьцалдуулагч бодисыг урд хөршөөс импортлон авдагч хөл хоройо тогтоосон толботоогоор ус бодисыг импортлон авах ажил зогсоод байгаа юм. Орос Албаны улсаас импортлон авах боломжтой ч хэд өндөр үнэтэй учраас хятад улсаас хэм дүртгөөр оруулж ирдэг байсан бол барьцалдуулагч бодисыг дотоодоосоо бүрэн хангах боломж бүрэн багтмаа. Гэр хороолын 220 мянган айл өрхөн өдөр тутмын хэрэгцээнд байгаа сайжруулсан түшийг хийдэг гол барьцалдуулагч бодис нь хятадын үйлдвэрлэл багассан болон бэлэн байдал зарласандаа холбогдуулан хомсдод хүрсэн талаар мэдээлсэн. Яг одоогийн байдлаар сайжруулсан түшний 10 хоногийн нөөцтэй байна. Харин эрчим хүчний сайдын мэдээлснээр барьцалдуулагч бодисыг Оросын албаны улсаас импортлон авна, эсвэл дотооддоо гурил цементээр орлуулна гэдгийг мэдгдлээ. Оросоос ч авч болно, тийм барьцлуулагч бол хаасайг үл байгаа л да. Чи юугаар ч орлуулж болно, гурилаар ч орлуулж болно. Яг одоо цагаат болох юм бол юу барьцлуулагчгүй шийж болно. Тэр бол нэг асуудал биш. Нэгэн долларч байгаа учраас сайжруулсан түвшин хэрэглээ багсаж байна гэсэн хэдиж дөнгөж 2 дуусар гарч явахад тайвшиж болохгүй. Хэрэв барьцлуулагч бодис дотоодосоо гурилаар хийчих байсан бол заавал импортоор худалдан авах шаардлага байсноо гэдэг асуудал үүснэ. За хятадын импорттой холбоотойгоор хомсдол үүссэн учраас зардал өндөртөж гисэн Оросоос худалдан авахар яригдаж байна. За ямартач барьцлуулагч бодисын асуудал ноцтой байдал хүрээгүй, хомсдох тухай ойлголт байхгүй гэдэг ичим хүчин сайд мэдгдлээ. Эрүүгийн хуульдаа нэмэлт